Тамгийн зэрэг сумын бүрэн дунд сургуулийн нийт хамт олон бяцхан шавнар, үе үеийн эрхэм удирдлагууд, үе үеийн эрхэм багш нар, үе үеийн эрхэм ажилтан ажилтгсад төгсөгчд та бүхэндээ хүүхэд насны алтан үеийн гигант урсамжаар дүүрэн Эрдмийн Урха төрөлх сургуулийнх нь 70 жилийн өмнө баярын мэндчилгээ дэвшүүлж, эрүүл инг аз жаргал сайн сайхан бүхнийг чин сэтгэлээсээ өрөн дэвшүүлье. Эрдэм намын цагаан өргөнд байна. Намын хур байна гүйж байгаа.